Survey system програм маань сүүлчийн хэсэг болох сургалтын сүүлчийн мод бол SPSS файл хэрхэн бэлтгэж экспорт хийх вэ гэдгийг үзье. За түрүүн эхний 1-2 дугаар модуль дээр 1-р модуль дээр бол асуумж зохиогдох үзсэн, 2-р модуль дээр мобайл модулийн хэсгийг үзсэн. Одоо 3-р модуль SPSS файл руу асуумжийн файл болон дата файлуудаа экспорт хийхийг үзье. За энэ хэсэг бол хамгийн амархан хэсэг байгаа. Сургалтын хугацаа ч гэсэн бас богино авах гэж найдаж байна. За үүний тулд яах вэ гэхээр бид нэр экспорт дата руу ороод экспортоо сонгоно. За экспортоо сонгохоос наан эхлээд бид нэр ямар дата файлыг SPSS файл болох гэж байна вэ гэдгийг анхаарах хэрэгтэй. За энэ бол хамгийн сүүлд болохоор бид нэр 28 цэг дата файлыг үүсгэсэн байгаа. Тэгэхээр энийг 26-аас буюу дараалал нь эхлүүлье гэж үзье. Үүний тулд файл меню руу ороод open data file гээд data файлаасаа 26 дугаар дата файлыг нэмэ. За ингээд 26 дугаар файл бол нэгдэжээ. За үүний дараа дата руу ороод экспорт хийнэ. Экспорт хийгээд за нөгөө миний түрүүн яриадсэн SPSS файлын хүснэгтийн нэгнүүд нь 255 тэмдэгтээс дээш тэмдэгт авдаггүй гэсэн тэр маань энэ байж байна. За тэгэхээр бид нэр SPSS файл руу шилжүүлье. Хэрвээ та Excel файл руу шилжүүлэх юм бол энэ Excel гэдгийг бас сонгоод Excel файл руу шилжүүлээд эсвэл comma separated файл руу шилжүүлэх гэвэл энэ comma delimited CSV файл гэдгийг бас сонгоод ерөнхийдөө бол хөвчлэн бид нэр SPSS ашиглаж байгаа учраас SPSS файл гэдгээс one record fixed форматаа сонгоод эндээс create SPSS файл 255 chars гэдгээ сонгоод окей дарахнаа. За ингээд окей дарангууд дундын завсрын нэг файл үүсдэг байгаа. За тэгэхээр тэр завсрын нэг файлаа бид нэр буцаж Ramada файл руу ороод энэ дээр бид нэр SPS файл буюу SPSS-ийн syntax файл гэдэг фолдер үүсгэчихье. Тэгээд SPSS файл руу шилжүүлэхийн тулд шууд SPSS-ийн data файл бол шууд үүсдэггүй. SPSS-ийн data файлыг SAV буюу SAV файл гэдэг. Тэгээд SAV файл үүсгэхээс өмнө дунд нь завсрын файл үүсдэг байгаа. Тэр нь болохоор syntax буюу command line файл бол үүсдэг. Тэгэхээр SPS гэдэг файл үүсгэлээ. За энд бол дунд нь ямар ч өргөтгөлгүй нэг завсрын файл үүсдэг гэдгийг та энд анхаараарай. За ингээд энэ дээр save дараад өгчин. Тэгэнгүүт жинхэнэ SPSS файлаа үүсгэх цонхоо гарч ирнэ. Тэгэхээр мэдээж дахиад SPS фолдероо нээгээд энэ чинь 26 дугаар файл учраас 26 цэг SPS гэдэг нэг заавал бичиж өгөх хэрэгтэй байдаг. Бичиж өгөхгүй тохиолдолд энэ бол ямар ч өргөтгөлгүй файл болоод хадгалагддаг юм аа. Тэгэхээр 26 цэг гэдэг маань энэ файл гэдэг маань энэ эхний цэгээс өмнөх нь файлын нэр байдаг. Энэ бол Windows үйлдвэрлэлийн систем дээр болохоор хэвлээ 255 тэмдэгт хүртэл байдаг юм. DOS дээр бол 8 тэмдэгтээс дээш бол харагддаг. За тэгээд файлын өргөтгөл гэдэг маань ямар төрлийн файл бол болохыг тодорхойлдог. Тэр бол 3-аас 4 тэмдэгт байдаг. За тэгэхээр одоо .exe Microsoft Word-ийн файл, SPS файл гэхээр SPSS-ийн syntax файл буюу SPSS syntax файл юм аа. За ингээд энийг тодорхойлж өгөө дундаа цэгээр тусгаарлагддаг байна. За ингээд save хийгээд ингээд export хийчлээ. За хоёрт нь дахиад нөгөө data файлаа open data файл хийн. За нөгөө data файлаа фолдер нэгээд 27 дугаар data файл хийнэ. Бид нэр data файлыг бол нэхгүй шүү дээ. Яг л data чинь болохоор Android-ийн файл энийг бол ойлгохгүй. Тэгэхээр энийг convert хийсэн хэлбэр буюу data файлыг бол нэ. Тэгээ 27 дугаар data файлаа нээлээ шалгаж үзье. Data руу орлоо, export хийлээ. 255 сонголоо. Окей хийлээ. За нөгөө Ramada фолдероос буцаад SPS фолдер руугаа ороод 27 гэдэг темперарыг үүсгээд дараа нь 27 цэг SPS гэдэг хад үүсгэн ингээд save хийлээ. За finish. За одоо тэрний дараа бид нэр дахиад data файлаа солино. 28 дугаар data файлыг open data файл хийгээд data файл руу ороод 28 цэг data сонгоод энэ бол data файл ингээд open хийлээ. За ингээд export-оо сонголоо. Create 255 chars сонголоо. Окей хийлээ. Хаашаа болох вэ гэхээр data руу
Энэ яагаад ингэж SPS гэдэг фолдер үүсгэх вэ гэхээр бүх юм ингэцэгцтэй явах гээд байгаа учраас тэр шүү дээ. За ингэж SPS гэж ороод 28 завсрын файл үүсгэлээ. Одоо жинхэнэ 28 SPS файлаа үүсгэнэ. Нөгөө 27-гоо бид нэр ийшээ хуулахаа мартсан байна шүү дээ. За яг SPS фолдер нээлээ 28 SPS ингээд save дарлаа. Ингээд finish. За нөгөө хуулахаа мартснаа мэдээж нөгөө хавцаа нээж аваад энийг cut хийгээд SPS дотроо paste хийгээд өччих болно гэсэн үг. За ингээд энийг sort хийчих, type-аар нь ингэлжээ. За ингээд бидний асуумжийн хавц маань болохоор survey 100 дотор 105 дотор Ramada гэсэн. За энэ асуумжийн Word файл байна. За энэ бидний хамгийн анх Android device-уудаас хуулж авсан DAP файлууд маань байна. За тэр хуулж авсан DAP файлаа SPSS desktop програмын ойлгохыг буюу DAT файл руу шилжүүлсэн байна. Тэгээд SPSS syntax файл болгосон хөлбөр нь байна. За ингээд энэ хавц дотор бол Ramada энэ хавц дотор бидний survey системийн бүхий л файлууд бол хадгалагдана. За энэ хүрээд яах вэ гэхээр манай survey систем програм хангамжийн маань үүрэг ингээд үүгээр дуусгар боллоо. Одоо үүнээс хойш бид нар SPSS програм хангамжийг ашиглана гэсэн үг. Ингээд энэ одоо Android device-ууд болон desktop survey системийн програмуудын ингээд үүрэг энэ хүрээд ингээд дууслаа гэж ойлгоо. За ингээд окей дарлаа. За энэ survey систем програм хангамжаа хаачиж болно. За тэгээд бид дэлгэц рүүгээ оръё. За дэлгэц рүүгээ орсныхоо дараагаар бид нөгөө SPSS хавцаа нээж оръё. Тэгээд энэ SPSS-ийн syntax файлуудаа бүгдээрээ SPSS-ийн data файл буюу sub файл руу шилжүүлье. За тэгэхээр нэг нэгээр нь шилжүүлнэ гэсэн үг. За эхлээд нь 26 SPSS файлыг шилжүүлэхэд бол энэ дээр хоёр дарчин. Тэгэхээр таны компьютер мэдээж SPSS таны компьютер суугдсан байх ёстой. За миний хувьд болохоор SPSS програмын version 20 суусан байгаа. Тэгээд би хоёр дараад энэ програм энэ файлаа хоёр дарчгаар SPSS програм маань автоматар таниад файлаа бол автоматар таниад ингээд нээж өгнө. За тэр болтол төлөвлөе. За SPSS файл маань нэгдэж байна. За тэгэхээр энэ та access өгнө үү гэж асууад энэ энийг бол окей. Access гэдэг сүлжээндээ бүтэн access-ийг өгчээ. За нөгөө syntax файл маань энэ бүгдээрээ дандаа command line бичлэгтэй байгаа. За энийг хамгийн түрүүнд бид нэр яах вэ гэхээр select хийх ёстой. Үүний тулд аль нэг газар очиж байгаа control товчлуурыг A товчлууртай зэрэг дарангууд ингээд бүгд идэвчин. Тэгээд дараа нь run товчлуурыг дараад run selection товчлуурыг дарснаар data файл үүсч өгдөг байгаа. За ингээд data файл үүслээ. За ингээд энэ бол log байна. Энэ log бидний хэрэггүй учраас энийг хаачи. Энэ хадгалах уу гэдгийг харцлаа. За энийг хадгалах шаардлагагүй нөгөөд. За энэ дээр нөгөө data файл маань үүссэн байна. За энэ хэсэгт маань болохоор одоо question одоо датанууд маань хадгалагдаж байна гэсэн үг. За энэ 1 гэдэг маань тухайн хүн device худалдаж авсан. 2 гэдэг нь аваагүй, 3 гэдэг маань авсан гэсэн үг. За энэ QA 3-ын Q3 гэдэг нь 3 дугаар асуултын ABCD гэдэг энэ ингээ явсаар бод 12 байгаа гэсэн үг. За 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 өөрөөр хэлбэл нөгөө сарууд маань хэд дүүр сард энэ хүн амралтаа авсан бэ гэдэг. Гэх мэтлэнгийн энэ бидний бүх ингээ дата файлууд бол ингээ 6 дугаар асуулт тийм асуулт маань юу дэлгэцээ тод байлгах. За энийг бол хоос оргисон байна. Энэ бол чанараа сайжруулах гэх мэтлэнгээр ингээ насны бүлгүүд байна, гендер байна гэх мэтлэнгээр ингээд эхний дата файл бол үүсчлээ. За эхний дата файл үүснээ дараа бид нэр SPSS-ийн syntax файлыг хаачиж болно. За дараа 27 дугаар файлыг дата файл болгоё. Тэрнээс нааны юм л variable-ууд нь бүгдийг бичээстэй. Variable view дээр байдаг шүү. Энэ бол хосгчуд нь
ямар асуулт ингээд төрлүүд нь байна тийм хэмжих нэгжүүдийн төрлүүд нь байна. Ролууд нь байна хэмжлэн ингээд энэ бол variable, энэ бол дата хэсэг. За хоёр дахь утасныхаа датаг SPSS файл болгоно гэдэг бол мэдээж энийг хоёр дарчин control A тавьчлуулаад дарч selection хийгээд run selection дарнаа. За ингээд run selection дарсны дараагаар энийг хаачин хадгалахгүйгээр за энэний дараа болохоор data файл бол үүссэн. Ингээд дөрвөн айлын мэдээлэл ингээд харагдаж байна. За ингээд үсчлээ гэсэн үг. За бид нөгөө юугаа хадгалаагүй явчлаа. За уучлаарай энийг хадгалаагүй явсан байна. За тэгэхээр хадгална гэсэн үг. За энийг хадгалъя. Энэ sub файл хадгалж өгөх шаардлагатай үүний тулд save-с дараад нөгөө фолдроо зааж өгөн disk-ын дотор survey 100 дотор ramada дотор хадгална мэдээж. За энэ дээр болохоор нэг фолдер үсгэж өгнө. Энийг sub файл гэж нэрлэжээ. Sub folder гэдэг. Sub folder дотор энийг бид нар болохоор энэ чинь хэдгээр файл болоо. 27 дугаар файл байна. За энийг 27 зэг sub гэдэг ингээд 27 гэдэг хадгалж өгөх ёстой. За энийг хачи. За нөгөө юугаа нэг алгасцсан байгаа шүү дээ. Тэрийг хадгалж өгөөг байгаа учраас бид нэр SPSS файл руу ороод 26-гаа түрүү хадгалаагүй явцсан. Тэгэхээр 26-гаа дахиад control E-гээ дарлаа. Run selection-ыг дарлаа. Энийг нөгөөлээ. За энэ дээр data файл үүссэн байгаа. За ингээд энэ маань 26 save хийгээд бид нэр save дотор 26 гээд хадгалах ёстой. За энийг хачи. За энэ файл бас хачи. Энэ файлыг ч гэсэн бас хачи. За одоо 28 ганц файл үлдлээ. За энийг дахиад нээлээ. Control E дарлаа. Run selection дарлаа. Энийг хадгалахгүй хаалаа. Нийтдээ 3 айлын мэдээлэл бас орж ирсэн байна. За энэ хүн болохоор 3 дугаар сард 11 дугаар сард авсан байна. Энэ хүн 1 дугаар сард 6 дугаар сард 12 дугаар сард амралт авсан байна. За утасныхаа column function 40%-ийг энэ хүн 70%-ийг хэрдэг. Энэ хүн болохоор ерөөсөө 2 гэдэг сонголт хийсэн утас аваагүй учраас эндээс эхлээд асуултууд хариулагдахгүй зөвхөн хүс болон насны группүүд бол хариулагдаж байна. За ингээд бүх файлуудынхаа ингээд юу үүсгэлээ ингээд save хийлээ. 28 дугаар sub файл буюу статистикийнхаа дата файлыг ингээд save хийж өглөө. Энийг хараач. За ингэснээр яг үгээр бид нэр бүх SPSS файлын sub файлуудтай болж авлаа. Ингээд дата файлууд руу бүгдийг шилжүүллээ. За одоо яаж нэгтгэх үү гэж. Танд 9 утас байгаа бол ийм 9 sub файл үүснэ гэсэн үг. 9 утасны утсаар судалгаа авсан бол 9 ийм файл үүснэ гэсэн. Тэгээ нэг бүрчлэн энийг бүгдийг нэгтгэнэ. За нэгтгэхийн тулд хамгийн ихнээсээ эхлэе. За 26 sub файлаа нэгээд SPSS файлаа нээчээ. За нэгдснийхаа дараагаар бол энэ log файлыг бол устгачээ. За ингээд дата руу ороод merge хийдгээ. За тэгэхээр merge function маань болохоор data зэсийн merge files дээр орно. За энэ дээр болохоор add case гэдэг байгаа. Add case сонгоод за файлаа browse хийж өгнө гэж гарч ирнэ. За browse дараад 27 нэмий open хийлээ. 27-оо continue дарлаа. За эндээс ямар нэг юм сонгох өөрчлөх шаардлага байхгүй. Окей хийгээд ингээд нэмэгчлээ. За энэ log файлаа мэдээж устгана. За дараачихаа нэмий мөн адилхан дата руу орлоо. Merge файл руу орлоо. Add cases хийлээ. Browse товчлуураа нэгээд 28-ыг нээлээ. Open хийлээ. Ингээд continue дарлаа. Окей дарлаа. За ингээд бидний эхний айлын мэдээлэл маань 3 байсан. Дараагийн утасны маань мэдээлэл 4 5 6 7 гэдэг 4 мэдээлэлсэн. 3 дахь утасны 28 дугаар дугааны утасны 8 9 10 ингээд сүүлийн 3 байна. Ингээд бидний дата ингээд ороод ирлээ. За хүмүүсд
За дэлгэцээ тод байх гэж хэлсэн байна. Чанараа сайжруулах, дизайнаа сайжруулах гэсэн байна. Хурд болон санах байгаа сайжруулах гэсэн байна. Дэлгэцийн хэмжээг 5.5-аас 6.5-ийн хооронд хийвэл зүгээр гэсэн байна. Үнэ хямдруулах гэсэн байна. Илүү их нингэн болгох гэсэн байна. Гэх мэтлэнгээр ингээд мэдээллүүд өгсөн дата бол ингээд орж ирнэ. Та нөгөө сүргээ систем дээр instruction дотор question дотор reassign column гэж байгаа. Тэрийг хийгээгүй тохиолдолд эдгээр юм дараалал солигддог. Өөрөлдвөл одоо энэ үсгнүүд чинь хит хуваагдаад ингээд нэг бааганд биш энэ тент ингээд энэ үсгнүүд нь одоо энэ дэ үсэг жишээ нь ийшээ ороод ирэх, Е үсэг энэний цаана байж их, энэ үсэг энд байж их жишээтэй ингээд гих мэтлэнгээр бөөн замраагүй юм үсдэг. Тэгэхээр тэрийг хийгээ ингээд мартаж болохгүй. За ингээд та бүхэнд ингээд баярлалаа. Ингээд манай энэ видео хичээл өндөрлөө. Надтай холбоо барих юм уу, асуух зүйл гарах юм бол та дараагийн хаягаар холбогдороо. Тэгээ би таны контакт дитаас зүйлээ. За миний контакт дитаас зүйлийг тавьж байна. За миний утасны дугаар 95-954-55. За офс руу залгах юм бол та 117-оор холбогдно. За миний имэйл хаяг бол ийм байгаа. За Skype ID. За хувийн имэйл хаяг руу мэйл бичээ гэх юм бол та миний имэйлээр бичээрэй. Манарпиг цэг сакэн Gmail гэдэг энэ аягаар бичээрэй. За би жоох томруулж. За манарпиг цэг сакэн @gmail.com. За албаны имэйл маань ийм байгаа. Skype ID маань энэ гар утасны дугаар маань.